Үүсэхгүй итгэл бол үхмэл гэж хэлсэн. Тэгээ сүнсгүй би амьгүй байдгийн адил үүсэхгүй итгэл бол үхмэл гэж хэлсэн байна. Харин өнөөдөр бидний итгэлийг амьд байгаасаа гэж хүсэж байна. Тэгээ нэг алдартай хүн хэлсэн байдаг те. Гадна амьд юм шиг харагдаж байгаа болж дотоос итгэл нь үхмэл байгаад хамгийн амьшиг гэж хэлсэн. Амьшиг. Зарим хүмүүс ингээ харахад амьд гаднаас харахад их гоё саялгаар мод шиг харагдаж байгаа юм. Яг Иесус нэг инжирийн модон дээр очиж жим савхай очсон чинь итгэх юм байдгүй. Тэгээ ямар ч үр жимсгүй байна. Тэгээ итгэлийн хүмүүс бол дандаа хүний үр жимстэй амьдрал рүү хөдөлж идэг. Та нэг л итгэж байгаа бол танаас заавал үйлдэл шаарддаг. Итгэл заавал үйлдэлээр нэгсэндээ үйлдэлд хүргэдэг байна. Хүн итгэж байгаа зүйлдээ үйлдэл хийдэг. Тэгэхээр өнгөрсөн 7 хоног бид нар итгэлээр баян болох тухай бид нар хуваалцсан. Тэрний өмнөх өдрүүд бид нар хуваалцж байгаа зүйл нь бол яг хүн номдэрс бид нар Бурханаас мэрэгэн ухаан гоох тухай. Өнөөдөр Бурханы мэрэгэн ухаан гэдэг бол гайхалтай зүйл байна. Тэр таныг бүтээсэн учраас хаанаас ирээ хаашаа явж байгаа, таны амьдралд юу хэрэгтэй, юу хэрэггүй, тэ юу хийх ёстой, юу хийх ёсгүй тэр Бурхан бүх зүйлийг танд зааж өгдөг. Та амьдрал тохиолж байгаа альва сорилт уруу татлаг энэ зүйл бол нэг гайхах бол хэрэггүй. Бүр баяр хөөргөө үзчих. Таны зовлон таныг хүчрхчүүл, таны зовлон таныг чадварчүүл, таны зовлон таныг туршлагатай болгодог. Мөн үү? Олон хүмүүс ер нь бол зовлон амсаагүй, туулаагүй хүмүүс бол зовлон бас айлгдаггүй. Би амьдрал зэрэглээ боддог. Түнс нөхцөл байдал болоход хамгийн их зовлон үзүүлээс хамгийн түрүүнд ойлгож, хамгийн түрүүнд тэдний зөрчил дандаа хөдөлж идэг. Яг тэр ижил зовлон туулаад гарцсан учраас тийм зовлонтой хүмүүсд туслахтаа зовлон үзсэн хүмүүсийн зөрчил айгүй зөөлхөн байдаг. Нэгснэ зовлон зэрэгтэй хүмүүсийг хэлбэржүүлдэг шүү дээ. Тийм ээ? Зовлон гарах юм бол сорилтыг гарах юм бол яг юм галтай адилхан. Гал аливаа зүйлийг цэвэршүүлж, аливаа зүйлийг чанаржуулж идэг. Хэдий чинээ галаар алтыг шалгадаг. Тийм ээ? Цэвэршүүлдэг гэж хэлж байгаа. Яг тэр шиг бидний амьдрал тохиолж байгаа зовлон заримдаа биднийг хинбэ гэдгийг яг Бурхны өмнө одоо нэгснэ талент харж байгаа мэт болгож өгдөг. Бид яг үнэндээ бол зовлон энэ сорилт уруу татлах уналт байхгүйгээр бидний итгэл хэзээ ч өсөхгүй. Яг нэг л зүйлийг хэлье. Таны амьдрал тохиолж байгаа уруу татлах уналт сорилт нь битгий гайх. Хүн болгон тохиолддог зүйл. Харин энэ зүйлийг бид нар итгэлээр даван туулж эзэд найдаж энэ зүйлийг давсны дараагаар тэр таны амьдрал мэрэгэн ухаан болж ирдэг. Ухаарл болж ирдэг. Сануулга болж ирдэг. Тэгэхээр бидний өнгөрсөн өдрүүд яг хүмүүс суралцж байгаа зүйлүүд бол энэ байна. Тэгээ Бурхан хизээч хүнийг өөрөө бузар муугаар сорддгүй гэж хэлсэн. Тэгэхээр бузар муу гэдэг зүйл ямар утгатай юм бэ гэхээр муур Иесус тэр бол бузар муу сүнс гэж байдаг. Янз бүрийн махбодын хүсэл тачаал, янз бүрийн одоо юу гэдэг тачаалаар дамжуулаад хүн өөрөө махбодын хүслээсээ бол нүгэл үлддэг. Нүгэл нь тэгээд бүхлийг төрүүлдэг гэж хэлсэн. Харин өнөөдөр бидний амьдрал бол мах болон сүнсний эсрэг хоёр тулаан явж байгаа. Өглөө сүнс юу гэж хэлэхээр бос гэж хэлдэг. Махбод бол унтмаар байна гэж хэлдэг. Харин өнөөдөр яадаг вэ гэхээр та алийг нь тижээ түүгээр та ялтай амьдрна. Та махбодоо жижигээд хооллоод байх юм бол та сүнслэг амьдрал чинь хүчгүй байна. А хэрвээ бид нар сүнсээ тижээх юм бол та махбодоо тийм үү захирах шаардлагатай байна гэсэн. Тэгэхээр өнөөдөр бидний амьдрал дандаа сонголт байж байгаа. Зөвхөн бүтэнсээр энэ дэр биш. Бид нар өглөө болон өдөр болгон бид нар сүнсөө хооллох уу? Өнөөдөр сүнсний бодол санаа гэж хэлж байна. Би одоо сүүлийн хэдэн жил ер нь орон ном дээрч байгаа, гадаад ном дээрч махбодын бодол санаа, сүнсний бодол санааны тухай Библиэлд байна. Тэгээд энийг бодож байхад юу ч сүнсний бодол санаа. Ариун сүнс яг юу боддог юм бол? Бурхан яг юу боддог юм бол? Миний талаар юу боддог юм бол? Бурханы зуршил юунд өвддөг юм бол? Бурханы зуршил юу хүсдэг юм болов вэ? Илүү ингээд зүгээр Бурхантай дотн цаг гарах үед Бурхан өөрийнхөө бодлыг тэр үнэхээр танд илчилж харуулж өгдөг. Тийм учраас өнөөдөр би та бүхнийг үнэхээр уриалж чадах байгаа зүйл нэ. Бид нар итгэлээр баян амьдраасаа гэж хүсэж байгаа. Итгэл гэдэг зүйл бол харагдахгүй. Гэхдээ бодит найддаг зүйлс бүр баталгаа гэж Библиэлд хэлсэн. Өнөөдөр бас юм бид нар эндээс унших юм бол Яков номын 2-р бүлгийн 14-24 эшлэгийг би та бүхэнд уншиж өгье. Үүсэхгүй итгэл үхмэл гэж хэлсэн байна. За, ах дүүс минь гэж хэлсэн. Хэрэг хүн надад итгэл бий гэсэн атлаа үүсэхгүй бол ямар ашигтай юм бэ? Итгэл нь түүнийг аварч чадна гэж юу? Хэрв ах дүү чинь эсвэл эгч дүү чинь нүцгэн өдөр тутмын хоолоор дутагдж байхад нь та нар нийгэмд хэдэн амар тайван яв, дулаац болтгой, цад болтгой гэж хэлчихээд биелэлний хэрэгцээтэй байгаа зүйлсийг нь тэдэнд өгөхгүй бол ямар ашигтай юм бэ?
Иймээс итгэл нь хэрэг үүсэхгүй бол өөрөө өхмөл юм. Гэвч хэн нэгэн чамд итгэл байна, надад үүс байна. Чи надад итгэлээ үүсгүйгээр харуул, би чамд итгэлээ үүсээрээ харуулъя гэж хэлж болох юм. Бурхан бол ганц гэдэг чи итгэдэг, энэ ч сайн. Чөтгөрч хүнд итгэдэг бөгөөд бэмгэндэг юм. Хоосон хүнээ харин чи үүсэхгүй итгэл нь ашиггүй гэдгийг хүлээмжшүүлэхийг хүсэж байна уу? Бидний эцэг Авраам тахилын ширээн дээр хүү Исаакаа өргөхдөө үүсээрээ зүвтгцсэн биш үү? Итгэл нь түүний үүстэй хамт ажиллаж байсныг итгэл нь үүсээр гүйцэл болсныг чи харж байна. За тийшээ гэсэн байна. Авраам итгэсэн үүгээр нь түүнийг зөв тооцсон юм гэж өгүүлдэг. Бичвэр биелэгдсэн бөгөөд Бурхны амт нөхөр гэж Авраам дуудагдах болсон. Хүн зөвхөн итгэлээр бус үүсээр зүвтгдгийг та нар харж байна. Мөн үүний адилаар янхан юм ярахад зарлаг ич нарыг хүлээн авч тэднийг ондоо замаар явуулахдаа үүсээрээ бас зүвтгдээгүй гэж юу? Учир нь сүнсгүй бие үхэл байдгийн адил түншлэн үүсгүй итгэл бас үхмэл болоо гэж хэлсэн. За тэгэхээр итгэл ямар нэгэн үйлдэлд хүнийг заавал хүргэдэг. Та магадгүй итгэдэг гэж бодож байна. Би өнгөрсөн ерөөсөө ингээд болж байгаа хүмүүс гоё сонсголтонтой, хүний сонсох ёстой, хүн таалагдах гоё үгсүүдийг хүмүүс хэлж ярьж чаддаг болчих. Гэхдээ тэдний амьдрал яг жинхэнэ үйлдэл, жинхэнэ үүс байхаар байсан. Яаж гоё хүнд ярьж чадах уу? Яаж гоё хүнд харагдаж чадах уу гэж хэлж. Парсачуудын хувьд гэсэн тийм л байсан ууч мөрөө. Гэхдээ тэдний яг үйлдэл гэж яг энэ бол хайрын үйлдэлийн тухай ярьж хэлж байгаа байхгүй. Хэн нэгэн үзэсгэлэн байх юм бол, хэн нэгэн өвчтөд өцгөн байх юм бол, цадах болтугай, найз нь залбирё, за залбирё, халелуя, тэгээ сайхан эдгэрээрээ амьдраараа энэ тухай ерөөс биш байна. Би энэ дээр ингэж харсан. Энэ Бурхны зуршлыг илэрхийлдэг. Бидний инэрэнгүй байгаасаа гэж хүсэж байгаа. Та нэг хүний тухай бодол ингээд нэг шинэ унтахтаа би зүгээр асууя. Магадгүй иргэн тойронд байгаа хэн нэгний талаар залбирлын сэдвийг өгөхөд та тэр хүний тухай 7 хоногийн турш бодоод залбир шаналж тэ ингэж үзсэн үү? Эсвэл зүгээр өөрийнхөө амьдралын хэрэгцээ хоосон дутуу эсгүүд дээр анхаарлаа тавьж гин үү? Та нэг бодоод үзээрэй. Хүн ер нь өөрийнхөө харах, өөрийнхөө анхаарлаа хандуулах үед л хүн айгүй хэцүү болдог, хоосордог. Харин яг бусдын төлөө залбирах үед би амьдрал суралцсан зүйл амьдрал хэцүү үед болох үед зүгээр бусдын төлөө залбираад эхэлдэг. Тэг үед бодол цэгцэрч эхэлдэг байхгүй. Залбирлаар дамжуулаад. Тэрээ бид нэр Библиэр сарах юм бол Орон номын 12 дугаар бүлэгтэр нэг зүйл хэлсэн байна. Та нар өөрсдийн бие ариун тахил болгон өрг. Энэ сүнслэг мөргөл гэж хэлсэн байна. Сүнслэг мөргөл гэж хэлсэн. Хүнд хэцүү үед нөхцөл байдал анхаарлаа хандуулахаас илүүгээр нөхцөл байдлын эсрэг залбир хоёрын хооронд асар том ялгаа байдаг. Нэгсэнд итгэл. За тэгэхээр өнөөдөр олон хүмүүс яг үүс гэж яг юу юм? Бид нар зөвхөн Есүсийг аврагч гэж мэдэх бол нэг хэрэг. Аврагдсан мөн хамтаа болсон гэж бодоод цуглаанж аваад тэгээд явах нэгөөр харин Есүсийг эзэн гэж хэлдэг. Олон хүмүүс эзэн минь гэж дууддаг. Гэхдээ тэр үнэхээр таны эзэн юм бол би бол зөвхт байдлын боол болмоор биш. Эзнийхээ хэлсэн үгийг сонсомоор байна. Хэлсэн үгийн дагуу үйлдмээр байна. Библиэр юу гэж хэлсэн юм бэ? Үнэхээр эзэн минь гэсэн болгон миний хааш тавхгүй гэж хэлсэн. Тэр өдөр таныг танихгүй гэж хэлсэн. Ягаад гэвэл чиний үгийн дагуу үйлдэг учраас. Өнөөдөр итгэвч хүн бол яг бичээсийн дагуу амьдрах, бичээсийн дагуу бид нар яг амьдралынхаа дэнс хэмжүүрийг тавих хэрэгтэй. Бичээс дээр яг юу гэж хэлсэн? Бурхан танд яг юу гэж хэлсэн? Бурхан тантай хангалттай ярьсан. Итгэдэггүй байхаас чинь ахуулаад энэ дэлхийд төрсөн сахуулаад Бурхан тантай ярьсаар ирсэн. Харин та хэр дуулууртай байсан? Ер нь итгэл бол дуулууртай байдлыг шаарддаг. Дуулууртай байдал нь итгэлийг бас бий болгодог зүйл. Хоёр талтай их текстэлэнтэй адил. Дуулууртай байх гэдэг нь юу гэхээр ерөнхийдөө итгэж хүний шинж тэмдэг байдаг. Христ итгэж хүний таних аюу амархан. Нэг том тэмдэг тэр бол хайр гэж хэлдэг тийм. Гэхдээ нөгөө талаас итгэлтэй хүний харахад яг итгэлээр амьдарч байгаа хүн бол яг үгийн дагуу үйлдэл хийж байгаа юм байна. Гэхдээ үгийн дагуу үйлдэл хийх тийм амархан биш. Библийн түүхийг харах юм бол Авраамыг Бурхан дууддаг. Тэгээд дуудаад нөгөө газар очсон чинь ган зуд болцсон байдаг шүү дээ. Заримдаа Бурханы дуудсан газар дандаа тийм гоё байдгүй. Бидний төсөөлт юу гэж боддог вэ гэхээр Бурхан гэдгээр бүх юм сайхан болно гэж боддог. Яг үүндээ таны байгуулсан, таны үдээсэн, таны чадвар, таны бүх юмыг Бурхан нураахыг хүсдэг. Цоо шин амьдрал. Цоо шин зүйлийг өгөхийн тулд тань харагдахгүй байгаа боловч итгэхээс өөр арга байхгүй. Хэрвээ итгэх юм бол Бурхан ирээдүйн найдар сайн сайхныг бий болгож өгдөг.
Олон хүмүүс анх бол аюул халуун гал хатуун ариун итгэлээр итгэдэг. Тэгээ итгэлээр бурхан олон гайхамшгуудыг хийдэг. Харин өнөөдөр яг бүхээр олон хүмүүс гин нүглээс болоод итгэлийн замаасаа гацдаг, зогсдог, тэгээд сохорчдаг. Библиэр сарах юм бол хэрвээ сохор Бартимагийн түүхийг харах юм бол Давидын хүү Есүсээ намайг өршөөгөөч гэж тэр хачирч идэг. Өршөөл ирнэ. Яагаад тэр өршөөл ирсэн бэ? Яагаад тэр сохор болсон юм бэ? Юу ч харж чадахгүй. Зөвхөн дуу Есүсийн дууг сонсч ирсэн. Та чи надаас юу хэлхийг хүсэж юм гэж асуусан. Би дахин хараатай болмоор юм гэж хэлсэн. Өнөөдөр итгэлгүй амьдрал хүнийг сохор юм шиг болгодог. Ямар ч найдваргүй болгодог. Тэгээ бурхантай харилцаа байхгүй болдог. Итгэлийн үйлдэл хийдэг. Тийм учраас өнөөдөр бидний хувьд энэ дээр яг үүсэхгүй итгэл үгүй л гэж хэлсэн. Тийм учраас жинхэнэ итгэл бол хүнийг идэвхтэй. Амьд одоо юу гэдэг найдварлуу хөдөлдөг гэсэн. За тэгээд итгэлийн үүс бидний хичээл зүтгэл чадвараас бас бий болохгүй. Олон хүмүүс ингэж боддог. Сайн үйлчлэх юм бол, сайн одоо бэлэг авьяастай байх юм бол өөрийгөө итгэлтэй гэж боддог. Яг жинхэнэ итгэлийн одоо үүс нь ариун сүнсний хүчээр л бий болдог. Та ариун сүнснээр дүүрэн байх юм бол, ариун сүнсний оршихуй тань дээр байх юм бол, ариун сүнс бурхны нэгүсэл Христийн хүч чадлыг ойлгох юм бол танаас тэр хүч чадал гарна. Та бодоод үзэл та махбодынхаа тухай бодол санаа зовх, сүнсний бодол санаа дотор өөрийгөө эзэмдүүлэх хоёр ялгаатай байдаг. Махбод бол юу гэдэг дандаа найдваргүй үхэл рүү хөдөлдөг. Библиэс махбодын бодол санаа бол үхэл гэж хэлсэн дээ. Харин сүнсний бодол санаа юу вэ? Амар тайван гэж хэлсэн. Сүнс юу ихтэйг мэднэ. Тийм учраас ахтус нь өнөөдөр би та бүхнийг үнэхээр уриалж байна. Бид нар итгэлээр алхаж итгэхээр үлдэхэд ариун сүнс дуугалаг сонсох хэрэгтэй. Та Библи уншихдаа ингэж уншдаг. Би бол Библи унших болгондоо даруусаад ариун сүнс бурхан минь ээ. Надад үнэхээр энэ бичээсээ ойлгуулж өгөөч. Илчилж өгөөч. Би яг уншиж байгаа үе та надтай яриач гэж. Зүгээр Есүсийн нэрээр залбирдаг. Ааваа гэж. Тэгс эцэггүй ариун сүнс. Гурван боловч нэг. Гэхдээ яаж ийм вөхөр хэрвээ ариун сүнс таны оюун ухааныг нээхгүй бол ариун сүнс танд ятгалах хүч чадлыг өгөхгүй бол бид нар үйлдэл хийж чаддаггүй. Яг үнэндээ. Тэгээ үнэхээр ариун сүнсний дуулаг сонсох үед хүнд итгэл бий болдог байхгүй. Итгэл хаанаас бий болдог? Итгэл эзнээс ирдэг. Эзний дуулаг сонсох үед хэрвээ та нар Библиэр сарах юм бол олон түүхүүд байгаа. Есүс усан дээр алхаа явж исэн дагалдагч нар айдаг те. Хөөе хий үзэгдлүүч хөтгөрөө юу вэ гэдгсэн чи би байна. Бүү аа гэж хэлсэн. Тэгээд Есүсийн дуу хоолойг сонсонгуудаа Петр ямар үйлдэл хийдэг вэ? Эзэн өөрлөгөө эрхийг зөвшөөрөж гэж хэлдэг. Тэгээд яасан гэвэл тэр итгэлээр хэлж. Тэгээд тэр эзний дуу хоолойг сонссон. Тэгээд итгэлээр эзэнтэй ярьж. Тэгээд тэр нааш ирэх гэж дууг сонсоо алхахдаг. Усан дээр алхахдаг. Харин усан дээр алхаа явж исэн чи яасан? Шуурга ирдэг. Тэгсэн чи Есүсээс хараагаа салгаад салхи шуургаараа харах үед тэр живдэг. Гэхдээ тэр живэд нас орцсон уу? Яг энэ үед орилдог те эзэн авраач гэх те. Яг энэ үед эзэн түүнийг авардаг. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал заримдаа их салхи шуурга ирэх үед бид нар заримдаа эзнээс хараагаа бид нар холдуулах үед бидний амьдрал яг энэ үүсэхгүй яг өхмөл байдлаар ордог. Тэгэхээр өнөөдөр би та бүхнийг уриалж ятгах байгаа зүйл үнэхээр бид нар Бурхны нэгүсэл талархах хэрэгтэй. Бид эргэлзэж, бид унаж, бид амьдралын хүнд нөхцөл байдал орсон ч Бурхны итгэл хэрэг үнэхээр та итгэж чадах юм бол тэр газраас дахиад гараад ирсэн. Эзэс живэхгүй, Есүстэй хамт байх уу? Есүс танд Есүстэй хамт байсан цаг эзэс живэхгүй. Есүс рүү алхаж явсан Петр живсэн ч хэзээ ч өхөөгүй байхгүй. Есүсийн татгаал гараад ирсэн. Тийм учраас бидний итгэлээ үйлдэл болох хэрэгтэй. Үйлдэл. Библиэр сарах юм бол Есүс маш олон ядуус, энэргүй, бэлгэсэн хүмүүс, өвчтөе хүмүүс, орхигдсон хүмүүсийн тухай ярьдаг. Өнөөдөр үнэхээр бидний өнгөрсөн 7 хоногт яг энэ бол ямар нэгэн бидний залбирал, бидний